За, машин ягаараа шүр солиод туслаа. Тэгээд тусмаас хропо давхар сайхан солиод дуусчлаа. За, тэгээд энд Оросод нэг ийм авцрын газрууд нь ихэд автомат хропны тусмааслыг солихтой жоох одоо яа тий жоох мэддгүү юм уу, чаддгүй юм уу, хийдгүү юм байна. За, тэгээ нөгөө талд мэдээч одоо нэг баахан засгийн газраар яваад газар олддгоо. Бүгд цаггүй байна гэх. Өнөөдөр өөрсдөө нэг юм түрээсийн юм тоног төхөөрөмжтэй. Тэгээ өөрсдөө юм дотор энэ лифттэй, бусад одоо нөгөө багаж хэрэгслүүд нь бүгд ингээд дотроо байж идэг. За, нэг ийм гаражийг ямар ч гэснийг олж түрээслээд, тэгээд мотороо дээр солиулсан. Одоо л хороопоо ингээд солиод, за, тэгээ өнөөдрөөс ерөнхийдөө энэ Уфа гэж тосоо гараад Уралын нуруугаас давах учраас ер нь жоо хороопоо солино гэдээ явсаар байгаад одоо л ихэд хороопоо соль дуусч байна. Тэгээд бас Монголоос авч ирсэн агаар шүүгчээ бас сайхан солиод тавьчлаа. За, тэг нэг ийм л гаражлыг цагаар нь ингээд цагийн 250 рублээр түрээсэлдэг юм байна да.